Үүний гол шалтгаан нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн 36 дугаар тойрог хаан уул дүүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Цэрэн нийслэлийн засаг дарга Батүулийн хөө чулуудаан офшор дансны мэдээлэл нийтэд илэл болчиход байхад хотын дарга хэлсэндээ хурч суудлаасаа огсрохгүй байгаа шалтгааныг нь асуусан байдаг. Гэтэл Батүул болон хөө чулуудаан түүний асуултанд тайлбар өгөхийн оронд нэр дэвшигч Цэрэнг цагдаагийн байгууллагад өгсөнтэй холбоотой гэж үзжээ. Визээр гарсан нэвтрүүлэг. За энэ нэвтрүүлгээр чулуудаан офшор компанитай холбоотой асуудлууд гарсан. Гурван офшор компани шинээр нэгдсэн байна гэж гарсан. Эндээ та хариулт өгөөч. Энэ офшор компани үнэхээр муу юм уу? Эсвэл биш үү? Тэрнийг нцаалттайгаар хариулт өг. Энийг шаардаад байгаа. Энийг л хүсээд байгаа. Та Монгол улсын баатар хүн, тийм ээ? Иргэд сонгогчдийнхээ өмнө Монгол улсын баатар хүн юм бол баатар хүн шиг хариулт өгчөөч гэж хүсэж байна. Гол нийслэлийн засаг дарга Батүулийн хөө чулуудаан үнэхээр офшорт компанитай эсхийг баримттайгаар нийтэд идэл мэдээлхийг тэрээр шаардаад байгаа юм аа. Түүнчлэн гэр хорооллын дахин төлөвлөлттэй холбоотой ашиг сонирхлын зөрчилтөй 5.2 тэрбум төгрөгийг хөө чулуудад өгсөн гэдэг нь үнэн эсхийг мэдээлхийг хүслээ. Мөн дахин төлөвлөлтөд хамрагдсан иргэд хохирсон талаар үн түүнчлэн 1 км авто замын бодит үртэг хэд болохыг олон нийтэд үнээр нь мэдээлхийг хүсэж байна. Тэгэхээр өнөөдөр сонгуул болж байна. Нэг нэгнийгээ гүтгэх, доромжлох янз янзэл ажил явж байна. Зүгээр манай Цэрэнгийн хувьд бол шударга асуулт тавьж байгаа юм. Энэ хэвлэл радио, телевизээр, интернетээр одоо гараад байгаа зүйл шүү дээ. Тэр чулуудаа офшортой гэдэг чинь интернетэд байж байгаа. Чулуудаа одоо тэр тендерийн ловер хийсэн гэдэг чинь хэвлэл мэдээллийн юмдаар байж байгаа шүү дээ. Ийм байхад энэ албан тушаалтнууд ингэж албан тушаалаараа далайлгаж одоо яасан гэж энэ Цэрэнг энэ дуудаж байгаа вирус учрыг нь олохгүй байгаа. Тэрээр сонголт шударгаар өрсөлдөж үнэн байдлаа нийтэд хилээд үнэхээр түүний зөв байвал нэр дэвшигч Цэрэн сонгуулаас албан ёсоор нэрээ татхаа мэдгдсэн юм аа.